Улаанбаатар хотоос 70 км-ийн зайтай байгалийн үзэсгэлэнт горхи Тэрэлжийн бүсэд байрлалтай Гоод Тэрэлж амралтын газар эрхэм таныг урьж байна. Бид 60-аас 70 хүн нэг дор хүлээн авах хүчин чадалтай. Мэргэжлийн тогооч Ази Европ хоол хийхээс гадна хорхог шорлог хийж үйлчилнэ. Та хайртай гэр бүлтэйгээ, хамт олон найз нөхөдтэйгөө хамтдаа караокед дуулж, диско бүжиг бүжиглэн, морь унаж, галын наадам хийх зэрэг мартагдашгүй дурсамжийг манай амралтын газар өнгөрөөгөөрэй. Мөн Мэлхий хад Гүнжийн цөмөр аялах боломжтой. Байгалийн сайхан бүрдсэн Гоод Тэрэлж амралтын газар. Утас 95 95 98 84 94 77 93 37.